Тэгэхээр улсын хурлын гишүүн, Монгол Улсын засгийн газрын гишүүн, зам тээврийн сайд мөчлөөний зоригт Сүхбаатар аймгаас улсын хурлд сонгогдсноор 4 жил аль хэдийн ард өнгөрч байна. Тэгээд эргээд өнөөдөр та эргээд харахад та тэр үед нутагтаа сайхан амьдарцгаая гэсэн уриаг дэвшүүлж сонгуульд өрсөлдөж ирсэн, улсын хурлд гарч ирсэн. Тэгээд өнөөдөр Сүхбаатарчууд нутагтаа сайхан амьдарч байгаа болов та юу гэж бодож байна? Ер нь сайхан амьдарч болдгийн байна гэдэг итгэл бол нийт Сүхбаатарчууд бол хатууд багтсан. Тэгээд сайхан амьдрахын тулд хаа нэгтээ тэр улсын төсвөөс хаа нэгтээ тэр Улаанбаатар суугаа дарга нараас ер нь бид бас хамаарахгүй мэй гэдэг бас хатуу байсан. Тэгээд сайхан амьдрахын тулд бид нар санаа зорилго маш тодорхой хийх ажил нь одоо шинжлэх ухаанч тэгээд нарийн төлөвлөгөөтэй хахт бол ямар ч ажлыг цаг хугацааны хувьд заавал урт хугацаа хэрэггүй богино хугацаанд асар олон зүйл хийж болдгоо гэдгийг бол Сүхбаатарчууд бид нэр өөрсдөө нотолж чадсан л да. Тэгээ энэ санаа бодлоо бас жоохон ч гэсэн Монгол даяар Монголын хөдөө нутгийнхандаа бас хүргийх тийм ирмэл их тавьсан. Одоо жишээлбэл жишг орол хашаа гэр хорооллын хашаа байшинд халуут туус журлан баан татхаас эхлүүлээ тэр бүгдийгээ хүртэл улс орон даяар мэдээд түгэж одоо сони хэвэл радио телевизээр мэдээд явуулсан олон аймаг бас биднийг дагаж байна. Өнөөдөр Сүхбаатар аймгийн бүтээн байгуулалт хөгжил дэвшил за тэнд баригдсан байшин барилга за соёлын төвүүд за тэр дундаа тодруулчих юм бол мөчлөнгөө нэрэмжт кино театр гэдэг тий олон зүйлийг одоо усан бассейн баригдаж байна гэд хөлбөмбөгийн талбай, хоккейн талбай гэд олон одоо нийгэмд Сүхбаатарчуудад чиглэж чадсан дөрвтэй ажлуудыг хамгийн сүүлд гэхэд л одоо маш том бүтээн байгуулалт болохдоо зам тэр чигтээ тавигдаж дууслаа гэдэг ч юм уу. Тэгээ энэ бүхнийг та өнөөдөр бас яг Сүхбаатар аймгийн удирдлагуудтай хамтран хийж гүйцэтгэж чаджээ. Тэгээд яг энэ зүйлүүд өнөөдөр Монгол орон даяар те 21 аймагт бүхэлдээ ийм болох бүрэн боломж байгаа гэж та харж байгаа юу? Байлгүй яах вэ? Ер нь эхнээсээ эхэлж байна. Би бас ер нь Сүхбаатарчууд бид нар өөрсдийнхөө туршлагыг хуваалцаад олон аймагуд бас явж ажилладаг л да. Олон аймагаас бас зөвхөн заагаа зогсохгүй суралцах бас их олон зүйл байдаг. Тэгэхээр тэр олон сурсан мэдснээ бас нутаг орондоо авчирч юмшин хийж шимсэн гэж боддог. Тэгээ ер нь нэг тийм эртээр байсал одоо хүн ард иргэдээ жаргахын тулд баахан 9 давхар байшин бариад өндөр байшин бариад бүгдээр ингэ оруулаад амьдраач хэрэгтэй юм шиг ойлголт төс ондоо боллоо шүү дээ. Өнөөдөр энэ хотондоо амьдарч байгаа энэ айлуудыг хар. Энэ манлаа тэргүүн энэ малчтыг хар. Энэ мал харгуу, энэ газар нутаг, энэ өвлж, энэ сайхан нутаг энэ өөрөө жаргал байхгүй. Энэ нутаг орондоо сайхан амьдарч болж шүү дээ. Энэ хөдөө нутагт энэ малчч нь одоо өөрсдийн интернеттэй болцсон байна. Тавг тавиад өндөр урдны интернет рүү орж байна. Уаалгын машин, усан дордог газар ер нь тэгээ байхгүй болцсон байна шүү дээ. Сумын төв дээр хүртэл одоо 3-4 давхар байшингуудад малчд өөрсдөө хотод байгаа хүүхдүүдээс тутахгүй халуут устаа журлан бантаа тэр өндөр дээрээс зарим нэг нь бараг дурандаад байгаа юм шүү мал харгуугаа тий. Тэгэхээр ер нь бол хүсэл зөв дэг журам зохион байгуулалт хэрэгтэй гэдэг юм байна. Өнөөдөр бид нар ардчил тэгэл хүн болгоныг эрт дарахтаа гэл ярьж хөөрөөд идэг. Хараад ахт бол ажил багтаанууд нь нэлээд тийм хил аман гайгүй хөгжчихэд ажлаа хийгээд яг амьдрал ахуйгаа уршин ахиулаад байгаа улс нь бол ер нь тэгж ярьж шүүмжилж өөр хоорондоо ихтгэлцэх зав байхгүй шүү дээ. Одоо энэ хөдөө нутгийн Мачтаар явахт бол дуу цөөтөө байна өхөөс биш нэг тийм одоо актер яриа хил ам хөгжсөн хүн бол ер нь хурд харж байгаа зү тий. Ер нь ярих завгүй л ажиллаж байгаа байхгүй тий. Би бодож ирсэн л чухам яагаад таныг одоо яг энэ хэцүү алба тий улс орны хүнд ачаа бодлогыг тодорхойлохын албанд зүтгэж улсын хурлд ер нь нэр дэвссэн юм болоо. Тэр дундаа Сүхбаатар аймгаас яагаад нэр дэвссэн болоо гэж бодож ирсэн. Энэ асуултанд та хариулахгүй. Монголчууд бидний хувьд бол үг дээдс аав ээж гэдэг их үнэтэй зүйл л дээ. Тэгээ аав маань хэлж иржсэн захиад даалгавар гэдэг бол ялангуяа аав маань байхгүй болчихтой бүр их жин даадаг. Тэгээ ааваас хойш үл нутагтаал амьдарч энэ нутгийн олонтойгоо хамтарч олон зүйлийг хийж байсан. Тэгээд ер нь улсын хурлын гишүүн болж энэ их хурлын гишүүний энэ боломжийг бас нэмж дайчлах хэрэгтэй юм байна. Улсын төсөв, улсын бодлого бас хөдөө орон руу хандсан бодлогыг өөрчлөх хэрэгтэй юм байна. Энэ бидэнд энэ бас нутагтаа сайхан амьдрыг хөгжиж заавал хот цөөрөн төв газар хөгждөг биш энэ аслагдмал энэ ас хязгаарчсан хөгжих энэ хүсэл эрмэлзэлээр төрийн өөрөө зөв бодлого хэрэгтэй л дээ. Тэр мөгдийг бас хийх ёстой байна гэж үзэж л одоо энэ ганц бие чөөрөө шийдээгүй бас л энэ нутаг орноор ярьж хөржиж гаргасан хамтын шийдвэр.
Мөчлөөний зоригт нутагтаа сайхан амьдрээ, Сүхбаатар аймаг гэд салшгүй холбоотой тэр ойлголтууд аль хэдийнэ бий болчихж л дээ. Тэгэхээр яг энэ цаг мөчид өнөөдөр бас яг энэ хөдөө малчны гэрт тийм ээ улсын сайн малчиндаа шагналыг нь гардуулж яваа. Яг энэ цаг мөчид би таныг аавынхаа тухай яриасаа гэж хүсэж байна л та. Тэгэхээр мөчлөн гэд өнөөдөр бас Сүхбаатарчууд үнэхээр сайн мэддэг. Тэр хүний нэрэмжт олон сайхан одоо бүтээн байгуулалтууд аль хэдийнэ байгуулагдчихлаа. Аавынхаа тухай сайхан дурсамжийг бас бидэнтэй хуваалцахгүй. Аавыг бодоход их сайхан инээсэн, их сайхан инээд л харагдтiin да. Тэгээд аав маань өөрөө их тийм хөдөлмөрч, шургуу, номын хүншин. Ер нь хоны бэлчээрт 3-4 ангид л Орос Монгол хэлний толь бичгийг одоо чэйжилсэн хүн шүү дээ. Бүрд багнаас л тийм ном юунд их сайн байсан. Тэгээ нутгаадаа их ирж очдог, явдаг, нутгийн олно. Манай аав чинь эмч хүн байсан болохоор тэгэл айлаа сайлсэл хэсэж явах, айлаа сайл залгадал хүн ардаа эмчлэл одоо нас уртсдаг эмч гэдэг бүр нэртэй. Нутгийн олонд их нэртэй сайхан хүн байсан. Тэгээ аавынхаа тэр сайхан нэрийг одоо улам улмууд өргөж ус мөнгөчүүлэе гэсэн хүүхдүүд бидний бас нэг тийм хүсэл байдаг л та. Тэгээ тэрнийг нэг хэсэгтээ хийж явах юм. Явандаа өөрөө энэ нутагтаа илүү хайртай болох юм. Энэ нутгийн олондоо бас нэг ч юм илүү хийчихийг бодох юм. Хөгсчүүл ахмад настангууд олон зүйлийг сэдэж санал болгож хэлэх юм. Нэгэнд ахмад настангуудаас сонссон үгийг бас нэг ард нь гарчих юмсан, ажил болгочих юмсан гэдэг хүсэх юм. Тэгээ ингээд чинь юм чинь байрандаа зогсохгүй үргэлжлэл ингээд дээшээ дэвшээл хөгжил яваад идэм юм л да. Өнөөдөр гэхэд л би бас таныг анзаарч л да. Аавынхаа дээлийг, аавынхаа гутлыг гэл те. Аавынхаа хөөргийг гэд. Аавын гэсэн тэр болгоныг үргэлжлүүлж, өвлөж, үргэлжлүүлж, хөгжүүлж явна гэдэг үнэхээр сайхан санагдаж байна л да. Энэ тухайд. Дараагийн үеийн өр хүүхдүүдтэй дамнуулан өвлүүлэх зорилго байна шүү дээ. Өөрөө аваад огтчих биш. Цаашаа бас өвөөгийн одоо үр сад, өвөөгийн өр хүүхдүүдийг одоо энэ өвөөгийнхээ сайхан нэрийг, энэ нутгийнхаа сайхан нэрийг, нутгийнхаа уул усыг одоо цааш нь нэр хүндтэй авчих хэвээр. Тийм учраас тэднийхээ хүмүүжилчс одоо өөрийнхөө үйлдэл энэ үйл хэрэгээрээ л одоо бас харуулж одоо дагуулах санаа бодолтой байд юм аа одоо. Тэгэхээр улсын хурлд гишүүн болж сонгогдоод за төвш засагт сайд болоод зогсохгүйгээр энэ амьдралаас бас нэг тийм сайхан зүйлийг таныг олоод харчихсан болов уу гэж би анзаараад байгаа юм л да. Таны аппаратыг харъя. Бидэнд сонирхолтой. Тийм байдаг ер нь сайн аппарат л да. Тэгээ зүгээр над шиг их явдаг хүнд бол тэр болгон хүмүүсийн нүдэнд өртөөд байхгүй. Тэр болгон одоо хүмүүсийн хараад байж чадахгүй. Тэр их олон зүйл надад миний амьдралд тохиолддог, таарч явдаг. Ер нь монголчуудын амьдрал ах уу, Монголын соёлч нь өөрөө маш тийм олон мянган тийм эднес үйлдэлээс одоо бүрддэг. Тэр бүгдийг ингээд тогтож харж, олж авч одоо зурганд буулгаад тэгээ хүүхдүүдтэй, тэгэл найз нөхдөдөө за энэ сошиал ертөнцөөр дамжаад нийт монголчуудад хүрэхийг л ихээс одоо сэтгэл тийм их өндөр ханамж авдаг л та. Таны энэ камерын дурангаас ер нь танд их орон тий байгаа юмс үзэгдэл ер нь ямар харагддаг вэ? Ер нь зураг авдаг хүмүүсийн харц ондоо болчтой. Би одоо нэг зүйлийг ерөөсөө мартдаггүй. Өөр дээрээс анзаарч байгаагүй чсэн. Охиндоо нэг зураг авдаг их зааж эхэлсэн юм бэ. Тэгсэн охин маань л тэнд нэг тийм үйл байна. Тэр гээд зураг авдаг хүн чинь орчин ертөнцөө нэлээд ондоо нэхур хардаг болчтой. Хаана юу байна? Одоо энэ гэрийн сүүдрийн наан юу байна? Илүү хог одоо зургийг авчихад болохгүй юм байна уу? Хувийн тэг сатаа болж гин үү? Нэг лаз байх юм биш үү? Гэт бүх юмыг нэг үрчлээ хардаг байхгүй. Тийм болохоор илүү хурц болцдог. Илүү энэ амьдралын болж байгаа болохгүй байгаа юмыг илүү мэдрээд эхэлдэг. Одоо хүн амтнтайч суулзаад энэ айлд ороод сухчихсоод энэ айл чинь айлын одоо үүднээс эхлээд энэ айл чинь ер нь ажилтаа ажилгүй юу? Энэ ер нь ямар шүү улсуу? За хойд автор дээр байгаас нь яаж байрлуулж юу? Бүгдээс одоо ерөөгаа яаж хандд юмэр хүндгэлтэй байна уугүй юу? Жишээ энэ бүх зүйлээс чинь тэр дорол тэр айлын талаар бүх мэдээллийг авдаг байхгүй. Монголчууд чинь түүгээрээ нэг тийм сайхан. Тийм болохоор энэ зураг авах гэдэг бол ер нь амьдралын бодит байдлыг гүн рүү нэлээд гүнзгий орж чаддаг л хэлэх гээд байгаа юм л да. Тийм болохоор бол олон зүйлийг бас илүү хийх гээд идэг байж магадгүй.
Энэ дурангаараа бас харсан бүгдээ бас бусдаа хуваалцчих юмсан. Бусдаа маань бас миний харж мэдрээд байгаа заримдаа одоо бухимдал, заримдаа одоо баяр хөөр, заримдаа энэ дурангаар чинь олон юм болж байгаа шүү дээ. Бухимдна, уцаарлна, гомдно. Тэр бүгдийг нэг тийм олонтойгоо хуваалцмаар санагддаг. Тэр тусмаа тэр менежер зургаар өгүүлсэн өгүүлэмжийг олон ойлгоод тэрэн дээр нь өөрөө эзэдийн санал бодлыг илэрхийлээд ирэхээр чинь бүр нэг сайхан тий. Хамгийн сүлд дарсан зураг гэвэл хамгийн сүлд харсан агшин гэвэл сайн нааша давхиж авсан сайхан хэрийн хямралаг амтнд харж байна. Тэгээ хойноос нь бас зургийг авах гэж нэлээд сайхан хөөцөж хямралундаа сэргээж ер нь нутаг маань энэ удаа ирэхэд бол сайхан л үзэж авч байна. Байгаль цаг уурах сайхан нар юу дэгсэрсэн байна. Байгаль цаг наашилж байгаа учраас хүн ард сэтгэл санаач ондоо болцсон. Тэгээд тэр одоо манай тал нутгийн хямар юу болсон тэр сайхан сүрлэг амтэн хүртэл одоо таарч одоо мэдчилж одоо зураг хөргөө авахлахтаа хүртэл одоо ингээд орчин цагийн хүмүүсийн зураг авах гад нэг тусалт тэр авдаг шиг тэгээ яг үнэ. Тийм байдлаар хүртэл одоо зураг авахулж байна те. Тэгээд сэтгэл бол үнэхээр тэр нэг сайхан явж. Тэгээд монголчууд бидний амьдралын нэг хэмнэл болсон нөгөө л одоо тий 4 жил бид хэдийгээр муу өнцгөөс дандаа харж нөгөө сонгуулийн 4 жил гээд ярьдаг ч гэсэн яг л одоо энэ хэмнэлээр эх орны минь хөгжлийн нэг тогтоц ирэж байна л та. Тэгээд нэг нь 4 жил одоо дуусч байна таны хувьд. Тэгээд Сүхбаатарчуудтай хандаж юу гэж хэлмээр байна. За тэгээд дээрэс нь Сүхбаатарчууд тий энэ нутгийн ард түмэн танихаар хэн бэ? Энэ энэ бид нар байгаа орчноор нэг хүнээр төлөөлүүлж юм уу, нэг гишүүнээр, нэг дараагаар ч юм уу. Одоо манай аймгийн засаг дарга бол их гавшгаа хүн л дээ. Гавшаа тий. Тэр хүнээр бол тусаж болохгүй л дээ. Бид нар чинь бүгдээрээ нийлжээж л эн чинь бие биендээ санал бодох юм хэлнэ, ухааруулах үг хэлнэ. Эн чинь нэг хүнээс бүгдийг авчна гэж байхгүй. Энэ олон хүнтэй уулз явуулчихлаа эн чинь энэ ард иргэдийн санаа бодол энэ дэмжлийг авдаг шүү дээ. Энэгээр л одоо жигүүрлэж ирсэн. Энэ сүүлийн 4 жил бол ганц манай Сүхбаатарт гэлтгүй ер нь нийт Монгол орн дээр их хийж бүтээсэн онцлог байсан. Мэдээж одоо хийж байгаа улсад бол санал шүүмжлэлч нөөл имэрдэг. Их шүүмжлэлч гэдэг чинь их ажлын ард бид нар гарч чадж байна. Шүүмжлүүлэх юмтай болж байна. Одоо зам байхгүй байх чинь зам халтарч байна. Замын зас цэвэрлсэнгүй өнтрийг ярьдгүй байлаа ш. Одоо бид нар чинь энэ олон жил барьж чадахгүйсэн замаа тавьчихсан чинь одоо тэмдэг байхгүй байл ингэ. Цас шуурсан энийгээ цэвэрлэхгүй байна гэн. Өгдөж шүүмжлүүлэх юмтай болоод байгаа байхгүй. Эрчим хүчний салбарт бид нар эрчим хүчний үйлдвэрлэлийг чинь сүүлийн 20 хэдэн жил барьж бүтээгээгүй энэ 2-3 жилд хийсэн байгаа байхгүй. Энэ замууд энэ Монгол улсын нийгэм эдийн засгийн бүхий л салбарт хийсэн хэрэгжүүлсэн юмнууд нь хэл хэмтэй болцсон. Тэгэхээр энэ 4 жилийг бол бид нар зүгээр нэг сууж өнгөрөөсөнгүй. Бид нар үнэхээр ажил хийж ард нь гаръя гэж зорьсон. Тэрнийхээ ард гарч чадчихна гэдэгт би сэтгэл одоо хангалуун байдаг. Тэгээ бидний ирээдүйчсэнтэй яг тийм л харагдаж байна. Бид нар бол их тийм хөдөлмөрсөн онцлог хүлээж гэнэ үү гэж боддог. Энэ өндөр хөгжсөн Европын орнууд олон газараар явж лээсэн л да. Тэнтхийн хүн ардууд хийх ажил болцсон. Унтаж үд өнгөрөөс ирэх юм. Тэгээ нэг өссөн дорж нөгөө нэг нүс царайгаа гоё годсоор байтал орой болох юм. Орой өглөөний цагаа ууч. Тэгэл орой жим бүжиг таан зингсээр байгаад ийм ус уч одоо хөгжил юм ингээд зогсцсон. Нийгэм нь одоо бас ингээд янз бүрийн одоо сар гачин юм орж ирэх. Манай монголчууд их хар. Одоо өглөө нар мантахаас хүмүүс ирж байна. Амьдрал нь өөрөө ерөөсөө ингээд байнгын хөдөлгөөн, байнгын үйлдэл тунд өрнөж яадаг. Бидний энэ өв уламжлал нь өөрөө одоо хүүхдүүдтэй яаж хандах байх, махмад үүсдээстэй яаж энэ бүх юм чинь өөрөө бидний баялаг байхгүй. Өвдөж зөв хүн Монгол хүн хаана бий болоод байна? Энэ Монголд л бий болоод байна шүү дээ. Би нэг Японы ерөнхий сайдын Монголд ирээд хэлжсэн үг ерөөсөө мартдаггүй. Энэ Японч нь хөгжиж гэсэн хэдэж одоо хүн ард нь одоо их хэцүү болчихлоо. Байнгын одоо сэтгэл санааны хямралтай, байнгын одоо болохгүй зүйл ихтэй. Энэ Монгол нутагт чинь бид нар энэ хүүхдүүдэд авч имжлэх ёстой юм шүү. Энэ монголчуудын чинь энэ дэлхийн ирээдүй юм шүү. Ийм тал нутаг, ийм сайхан нутагт өссөн хүнээс ийм сайхан уламжлалтай, тэг юутай өвдөг шүүмжлэлтэй энэ дэлхийн одоо хамгийн үнцэнтэй сайн хүмүүсийг та нар хийгээд байна шүү дээ
гэж хэлсэн тэр үйл нас санаас гардаг байхгүй. Тийм учраас бидний баялаг энд л байгаа. Скваттерчуудтай хамтарч. Бидний баялаг шүү дээ. Бид нар өөрсдөө баялаг. Бид нар өөрсдөө хүндэлж чаддаг, үнэлж чаддаг байх хэвээр. Өөрөөсдөө бахархаж чаддаг байх хэвээр. Жохон онгороос асуу байхад болохгүй юм байхгүй шүү дээ. Жохон онгорч одоо ярих хөөрөх юмтай байхын тулд ажил сайн хийсэн байх. Ажил хийгээд ардам гарч чаддаг юм бол энэ хинээс яаж имэж байлаа. Скваттерчууд одоо хаанч одоо дэлхийн аль ч үндэст очисон, аль ч аймаг нутаг оронд хотод явж байсан. Би скваттер хүн, би скваттер нутгийн хүн шүү гэдгээ нүүр бордон хэлж чаддаг болсон байхгүй. Бид ийм л сайхан. Одоо би нэг л юм хэлчих. Монголчууд дэлхийд даяар би монгол хүн гэдгээ нүүр бордон хэлээд дэлхийн аль ч үндэс улам явж явах цаг үе айсвал гэж би ярьцгаая. Тийм учраас одоо энэ ирж байгаа бичсэн жилдээ нийт монголчуудаа нутгийн олондоо найз нөхөд хамтран ажиллагчид ах дүүсад бүгд нь одоо эрүүл энг сайн сайхныг өндөр амжилтуудыг одоо хүсэн ирэж байна. Тэгээ нөгөө дуустгүй яриа гэдэг шиг тантай өргөжлүүлээд яриад л юмралаа. Бидний яриа дуусах шинж бол ер нь алга. За гэхдээ одоо өнөөдөр ирсэн айлаасаа хөдлөх цаг ойртож байгаа учраас ингээд ярьслахаа өндөрлөө. Тэгээд ирж байгаа сар шиндээ сайхан шинлээрээ нутагтаа сайхан амьдрья гэдэг тэр урайг 4 жилийн өмнө скваттерчид урайлж гарч ирсэн. Өнөөдөр хүнлэнгийн одоо хүний иргэн хүний зүгээс харахад бол скваттерчид нутагтаа сайхан амьдарч байна. Таны зорьсон, харсан тэр зүйл биелсэн гэдэгт би бол итгэлтэй байгаа. Ингээд танд амжилт хүсье, сайхан шинлээрээ. Сайхан шинлээрээ.